Монголын мэдээлэл телевизийн хөвсгөл аймагт бас сурвалжлагч Нарант Тэ мэдээлж гэнэ. Үзэгч та бүхэндээ Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн 1301-р санал авах байрнаас мэдээлэл хүргэж байна. Энэ санал авах байрны алх зохион байгуулагч мөнх болттой уулзъя. Энд одоо 5 дугаар баг иргэд маань саналаа өгн тийм ээ. Нийт яг хичнээн одоо сонгогч саналаа өгөхөр байгаа. За, хөвсгөл аймгийн Мөрөн сумын 5 дугаар багийн нийт иргэд сонгогчдод ерөнхийлөгчийн сонгуулийн 1301-р санал авах байранд санал өгж байна. За, нийт нэрсийн зохиолтод 1580 сонгогч санал авахор нэрсийн зохиолт ирсэн байгаа. За, одоогийн байдлаар бол нийт сонгогчдын 15.7% нь санал өгсөн байна. За, одоогийн байдлаар бол 41-ээс дээш насны иргэд сонгогчид маань илүү өтөвтэй ирж одоо санал өгч байна. Идэх юу нэр вэ? За, өмнөх улсын хурлын болон орон нутгийн сонгуультай харьцуулахад иргэд сонгогчдын итэх бол харьцангуй сул байгаа учраас иргэд сонгогчид та бүхнийг санал авах байрандаа хүрэлцэн ирж Монгол улсын ерөнхийлөгчид сонгох сонгуультай итэхтэй оролцохыг уриалж байна. За, Монгол улсын ерөнхийлөгч 2017 оны ээлж сонгуульд сонгууль хөвсгөл аймгийн хэмжээнд өглөө 7:00 цагт бол амжилттай эхэллээ. За, аймгийн сонгуулийн хороо болон сумдын сонгуулийн хороодын хороодын гишүүд за санал авах байрууд дээр бол бүгд хуваарлагдчихсэн өглөөний нээлтийн үйл ажиллагаанд бол хяналт тавьж за мөн одоо сонгуулийн хороо санал авах байрны зохион байгуулагчдыг бол заавар арга зүгээр хангаж ажилласан байгаа. Сонгуулийн одоо нээлтийн үйл ажиллагаа болны явцтай холбоотой ямар нэгэн санал гомдол асуудал бол ирээгүй байна. За, сонгуулийн үйл ажиллагаа бол хэвийн үргэлжилж байна. Төрөө төвшин төвшиж Монгол нь яргуулах ийм сайхан хүнэл ол сонголол гэж бодож байгаа. Мөн төлөвлөсөн сонгогчд маш их ийм хүн олсон гэж найдаж байна. Нийтэр гэдэг уралж ирэх сонгуультай идэвхтэй оролцороо л гэж хэлэх байна. Төрийн нуруу төвшин бай, төвөн амгуулан амгалан байж сонголт нь мэрэгэн байгаас гэж хэлэх дээ.